Өглөөний мэнд, бүгдээрээ сайхан амарсан уу? Өнөөдөр 9 сарын 17. Миний хорвоод мэндэлсэн өдөр. Happy birthday. Аа. Baby. Баярлалаа миний. Baby. За, baby. Mommy happy. Oh yeah! Oh, happy birthday гэдэг. Ээжийн сайхан золзгод. Богийн өчигдөр найзуудтайгаа сайхан баярлаад чинь 12 өнгөргөөд ирсэн. Are you okay? Yeah, what? Ээж нээрээ төрсөн өдрийн кейк авчирлаа явах. За, хүүхдүүдэд кейк өгөх. Аа, ээжийн өдөр кейк авчирсан хоёр хүнтэй. Эднан, Эван, Ава, Ирмун. And Boggy. Аава хоёр хүнтэйгээ хуваагаад. Би энэ хоёр. Okay. Ийм хөөрхөн гутал гарч ирж байна. Энийг миний хөөрхий өглөө. Ээж нь мартчихаж. Like Mongolia shoes. Өө, миний хүү Монгол гутланд дуртай мó? Миний хүүгийн нөгөө ийм амраа айнагийнх нь өгсөн ногоон таавч нь одоо энэ жил баг багадсан байхаа та. Энэ их хөөрхөн юм билээ ээжүүдээ. Ийм зузаан ултай гадуур өмсчихэд их зүгээр юм билээ. Манай хоёр чинь амрааг өгж явуулсан гутлыг намаржингаа үүлжингээ хаваржингаа л өмссөн шин. Энэ гоё гутлыг хэн өгж явуулсан болоо миний өө? Хэн өгсөн юм болоо ээжээ мартчихаж. Аа, ямар гоё гуталтай залуу вэ? Би тарах гэж зү. Миний төрсөн өдрийн бэлэг Шэригээс энэ 1 литрийн ийм жижигхэн надад сав авч гисэн. Миний нөгөө минийх чинь том шүү дээ, 4.5. Тэгээ би нэг жижигтэй болох юмсан гээл дандаа тэгдэг байхгүй хүүхдүүдэд нэг аяга будаа чанаад өгчхөөр энэ томдоод ах ингээд тэгсэн чинь Ширэгийн бэлэг нэг хөөрхөн ёстой гоё бэлэг авч ирсэн. Баярлалаа хааны. Өнөөдөр 9 сарын 17 яг миний төрсөн өдөр. Энэ хорвоод тээж төрүүлсэн аав ээж хоёртоо маш их баярлалаа. Охин чинь та хоёртоо хайртай шүү. Мөн ийм сайхан гэр бүлтэй болсондоо би үнэхээр их баяртай. Happy birthday. Аа. Миний эх хүү. Миний хамгийн эх хүү. I love you. I love you ээж. Тэндээс хэн ирж байна? За, тэндээс нэг залуу ирж байна. Байж гинэ. Тэндээс нэг залуу ирж байна. Happy birthday гэр. Happy Happy birthday гинэ. Something happen. Бид хэд гэрээсээ гараад Federal Way явж байна. Замд бүр сая бараг 10 цагдаагийн машин ирээ зогссон байна. Ямар нэг юм болсон бололтой. Ай ай манай гэрийн ганц шалгагүй жаглуу энд явж. Нэг та фрешки зүгээр зогссон. Аа, хачин шалгагүй залуу. Мөө. Зүгээр. Миний сайхан хүү хаана явж байна харин? Ээжийн сайхан залуу. Энд явж байна. Миний хүү чинь. Сайн уу гэж миний. Бид дөрөв Federal Way ороод дүүгийн дээр ирчээд явж байна. Өнөөдөр сайхан нартай. Гоё дулаахан өдөр байна. Ээжийнхөө. Аава өнөөдөр амарч байгаа. Аава маргааш ажилтай. Эднан, Эван, наашир. Нааш нааш. Үнэн шүү миний хүү. Бэби машиндаа суухгүй гээд. Цаашаа зугтааж байгаа юм гинэ шэригээс. Энэ мүд Дөрсгүү хог. Дөршгөө зузаг. Юм юм бүр халуучтай. Өнөөдөр цэвэрлэгээний өдөр би гал тогоогоо цэвэрлж байна. Та тэнд шири бэби хоёр тоосоо соруулаад. Thank you, honey. Богийн энэ сайхан цэцгүүдээ варанда хийгээд тавьчлаа. Мм. Мм. Мм, ямар гоё үнэртэй юм бэ. Өчигдөр миний төрсөн өдрийн баярт хүрэлцэн ирсэн найзууддаа болон эгч нартаа маш их баярлалаа. Намайг хүндэтгэж цаг заваа гаргаж сайхан сэтгэлээсээ өгсөн бэлэг болгонд баярлалаа. Мөн Facebook-ээр, утсаар, мессенжерээр төрсөн өдрийн мэндчилгээ явуулсан бүх хүмүүст маш их баярлалаа. Тэнд хэн явж байна. Өө,. Манай аава шалаа угааж. Ингээ сайн тэр юу Нийтмийн кино үзэж бид нар. Oh, but I'm late. Мэ. Is your child in dire jeopardy? Find out tonight after the game. Okay, promos are approved. Ой. Shouldn't we be focusing on peace? Thank you гэж. I mean, this is Spicy. Any word on the open anchor position? I got it spicy. You listen. Хэдхэн хоногийн өмнө би chia seed авсныг та нар санаж байна уу? За, ингээд chia seed-ийг хэрхэн хэрэглэх туршлагаасаа хуваалцъя гэж бодож байна. Хүн болгон янз бүрийн хэмжээтэй, янз бүрийн байдлаар энэ chia seed-ийг хэрэглэдэг байх. За, миний хувьд бол би өдөр орой хоёр удаа хэрэглэдэг. Одоо тасалгааны өрөөний температурын усанд ингээ аяган дотор усаа хийгээд би ингээ chia seed хийцэн байна, та нарт харуулах гээд усан дотор амны жижиг халбагаар ингээд нэг удаа chia seed ээ хийгээд дотор нь ингээ хийгээд хутгаад тэгээ орхичдаг нэг 10 минут дотор дараа нь ингээ сэвсийгээ сайхан том болоод ирэхээр нуучдаг юм. За, энэ chia seed маань усан дотор 7 дахин их хөвсгөр болдог гэнэ. А эсвэл одоо та нар смүди эсвэл ийм шингэвтэр тарган дотроо бас хутгаад ууж болно. Тэгэхдээ миний хувьд бол усан дотор хутгаж уувал илүү одоо тохиромжтой байдаг. За, өдөрт chia seed-ийг хэрэглэх хэрэглээ маань ямар байдаг вэ гэхээр нэг би түрүүн гүүглдэж үзлээ ер нь. Chia seed яг зохистой хэрэглэх хэмжээ ер нь аль хэр байдаг юм бэ гэд. Тэгсэн чинь 2015 оны судалгаагаар дунджаар өдөрт нэг хүн 20 г буюу амны жижиг халбагаар хоёр удаа chia seed хэрэглэх юм байна. Тэгэхээр нэг хүний дундаж хэрэглээ 20 г буюу амны жижиг халбагаар 2 chia seed хэрэглэх юм байна. Энэ нь бол та нэг дор хоёр халбага chia seed ээ хэрэглэсэн ч болно. Эсвэл нэг нэг халбагаар өдөр орой ч юм уу хоёр удаа тусад нь хэрэглэсэн ч болно. Турахыг хүсэж байгаа хүмүүс байвал харин chia seed ийг арай илүү хэрэглэдэг юм байна. Үу яаж юм бэрх. <laughs> За, ердийн хүмүүс 20 граммыг хэрэглэдэг бол ийм турах сонирхолтой турах гэж байгаа хүмүүсүүд 30 граммыг хэрэглэх юм байна. Би chia seed ээ хийгээд бараг 10 минут болж байна усанд. Та нар анз за харагдаж байна уу та нарт? За, би одоо ийм хараа хөвсийсэн цэлцэгнүү шиг юм болцсон байгаа биз? Ийм болдог, ийм цэлцэгнүүр шиг. За, би халбанаас нь дээшээ гаргаад ирье. Арай цэлцэгнүүр шиг юм. Chia seed ийг хэрэглэхдээ шууд усанд юм уу смүди таргандаа хийгээд шууд уучихгүй аль болох ингэж байлгаж ингээд хөвсийлгөж ингээд сэвсгэр болоод ирэхээр нь ууж хэрэглэж байгаарай. Chia seed маань усан дотор 7 дахин их үрждэг. Тэгэхээр усан дотор хутгаж уух нь бол хамгийн тохиромжтой гэж үзээд би бол усан дотор хутгаж уух дуртай. Ямар ч илүү амт байхгүй, ингээд нэг уухаар бол нэг юм бэлцгэлсэн юм жижигэн жижигэн цэлцэгнүүр шиг. Аа. Ингээ амжилт. Happy birthday to you. Happy birthday to you. Happy birthday, dear mommy. Happy birthday to you. What are you guys doing? It's for mommy's birthday. Mommy gonna good night, mommy. It's okay. Mommy make a wish. Ah, okay. Mommy make a wish гэж. Hold on. За, mommy make a wish, only one, okay? Okay, би аягаа байт. Happy birthday. Happy birthday. 1 2 3 2 go. Yay! За, залуучуудын захиалгаар ice cream cake авсан. Мм. За, эхнийх нь ээж авч. Oh my god. <gasps> За. Дараагийнхыг нь. Аль ээж ингэж өгье хүүдээ. Тийм ээ миний хүү. More big. More big гэнэ. Аа, ямар том юм бэ? Big mommy put on. Аа, ээд нь ямар том юм бэ? Бид тав гоё ширээгээ тойрч суугаад тавуулаа. Ice cream cake идэж. Гоё нэ ээжийнхөө. Энэ baby минийхээс авч идээд байна шүү дээ. Энэ нэрээ. Өмнөхөө яа гэж иж минийхээс бас ийшээ харж байгаагаар минийхээс авч идээд. <laughs> Нараа минийхээс аваад байгаа. Davis. А Davis. Өөрийнхөөгөө идэхгүй хүнийх рүү дайраал. Аав нь гэсэн чи өөрийнхөөс нь авч яах нь? No. Өөрийнхөөс нь авч. Одоо өөрөө идэх гэнэ. Тэ? Ээд нь аягүй ойлгоо зүгээр инээд нүрээд шүү дээ. Өөрийнхөөс нь авахаар уурлаад тэгсэн мөртлөө өөрөө минийхээс шууд аваад. Эргээд өөр чи хараг бол шууд чээс авдаг байхгүй. За. No. А Davis. Би яа өөрийгөө идэх чи. Тэ? Тэгсэн мөртлөө минийхээс аваад. Өөрийнхөөс нөгөө авахаар no гэж уурлаа. Ой, ээд нар ээд нь идсэнийг хараа. Ice cream ийг идсэн кек идчих. Davis. Биш Эвэнд болиоч. Mommy, I want eat to die. Энийг бас миний хүү идэх юм уу? За тэгдэг. Минийх илүү гоё амттай харагдаад ингэнэ хоёр хүүд. Dog. Гурван. Ой, миний хөг унагаачлаа. Okay, now Aiden. Aiden first. Зогс stand up. За ингэ зогс. Sit. Одоо суу. Ингээ бариарай. Аа, Эйдэн ямар мундаг юм. Ариун цагаан сэтгэлтэй орой гэж ёроол бэлгээд. Аяга дүүрэн мэлтэлзэн зүгээж минь надад байрлаа. Ард олноо хайрлаж ёрой гэж сургаал юугаа хэлээ. Алт цэнхэр хадган дэлгээд аа минь надад байрлаа.